одооных шиг бас эдийн засга сэргийг хэрчимжүүлэх хүрээнд олон асуудлууд дээр бол бидний шил хөгжлийн том төслүүдийг хөдөлгөх гэхээр төсвөр яг энийг шийдэж болохгүй. Тэгсээр нэг гадны хөрөнгө оруулалтаар бас шууд шийдгээд бас төвөгтэй. Тэгэхээр бас төр бодлогоороо томоохон дэд бүтцийн төслүүдийг бас хэрэгжүүлье. Импортыг орлох төслүүдийг одоо санхүүжүүлье гэдэг. Ингээд хөгжлийн банкны тухай хуулийг баталсан. Батлах үед нэлээд эргэцсэн юм нэ өнөөдөр яриад байгаа юм. За хөгжлийн банк байгуулаад төрийн одоо мэдлийн банкуд дампуурдаг шүү. Төрийн банкны менежмент бол ерөөсөө явдггүй ээ. Тийм учраас бол улс төрчид ороод энийг дампууруулчих аюултай байдгаа гэж нэг хэсэг нь ярьсан. Нөгөө хэсэг нь болгүй энэ одоо яа харахгүй улс орны одоо хөгжлийн төлөвийг хийх ёстой гэдэг. Тэгээд бид нэр тухайн үед тэр менежмент чи асуудал шүү гэд ярьцгааж байгаад хуулиа баталсан. За ингээ хууль батлаад яг хэрэгжих болсоход бол яг хуулийн парламентийн хүчний хайцаа өөрчлөгдсөн 12 онд тийм ээ. Монгол Ардын нам бол засгийг хөрвүүлж байраагүй. Тэгээд цөлдө хөгжлийн банкнаас бол энэ янз бүрийн зөвлөд гарсан байсан. Дараа нь тэр үед улсын хурлах цөөнх байсан Монгол Ардын намын бүлэг том одоо ажлын хэсэгэд нар гаргаад хариуцлага тооцох асуудал яриа 16 онд гарч ирээд ярьсан. Тэгээд харамсалтай нь энэ асуудал хууль яллтын байгууллагын асуудал ч өнөөдөр эцлэгдэггүй ингээв чинь. За дээр нь энд нэг намын асуудал ярихаас л энэ бол юу ч аль аль талын ч хүмүүс холбогдсон юм байгаад байгаа. Аж ахуй нэг чиг харсан ч тийм ээ. Энэ дотор бол одоо зөв номороо явсан ч байгаа. Гэхдээ цаад юм нь би бол хангалттай байсан. Хөгжлийн нөгөө бодлогын томоохон дэд бүтцийн ямар төслийг санхүүжүүлсэн яг өнөөдөр юм байна. Зарим нь одоо юу гэдгийг тийм ээ. Одоо эрдэнэ төлбөрийг худалдаа авахд үйл ажиллагааны тойрог замаар мөнгө нь одоо өөр хэлбэрүүдээр өгцөж байх шиг. Манай дарахны төмөлгийн үйлдвэр гэл байж байна. А хөтлийн ч гэдэг юм уу ингээл янз янзын байдлаар гарцсан тийм шаардлахгүй юм уу гэсэн юм уу. Үнч бусд нь яг ерөөсөө хийж болохгүй байгаа бусад том төслүүдийнхээ ямиг санхүүжүүлэх юм байсан байхгүй юу. Наадцах нь одоо бидний шийдэж чадахгүй зөвлөх асуудлууд байна. Хурдны замтай холбоотой асуудлууд гэдэг чинь. Тэгэхээр энэ асуудлууд дээр ерөөсөө хөгжлийн банк маань ингээд зориг хуулинд нь заацсан байгаа байхгүй юу хөгжлийн банкны. Энэ хуулийн этгээд бол ашиг болно. Гэхдээ тэр одоо хөгжлийн томоохон зорилт хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх чиглэлнэ гэсэн. Тэгээ яг энэ гарсан таны дээр хэлээд байгаа энэ аж ахуйн нэгжүүдийн зөвлөл яг энэ ангилд орох уугүй л хэрэгцээтэй. Тэгээ энэний цаана юу болчихоо гэхээр би өмнө нь ч одоо бас цахим мууцуудаар тухай тухай өдөө бас хэлчихсэн. Монгол бол яг үнэндээ өнөөдөр харамсалтай нэг их хурлын гишүүд нь ингэж яриад байна шүү дээ. Тэгээд энэ улс чинь яг өөрчлөгдөхгүй дээ. Энэ улсын чинь бүх юм одоо болж бүтэхгүй юм нь яагаад их байгаад байгаа юм гэхээр бид нэг л юм их харах хэрэгтэй. Монгол улс ч одоо бусад улсуудын нүдээр бол бүрэн авилгацсан ийм одоо ядуу улс орны тоонд ордог байхгүй бүрэн авилгацсан. Тэгээ бид чинь бас нэг өөрсдөө арай гайгүй байгаад байгаа юм л яриад байгаа бол бид нар чинь бүх системийн авилгад идэгцсэн улсад ордог байхгүй. Тэгэхээр системийн авилгад идэгцсэн улсыг яаж өөрчлөхөөр айгүй хугацаа хэрэгтэй. Бүх шатнд манай бүх сайхан юмнууд ягаад ингээд норж унаад байгааг шалтгаан тэндээ байхгүй. Системээр бие биендээ барьцаалагдаад энэ хувийн чивчл гэлтгүү төрийн бус байгуулагч гэлтгүү ерөөсөө ингээд бүх системээр юм болсон. Тэгээ энэний чинь дотор сайхан санал санаачлах, сайн менежмент гээд ажиллах гэхээр болохгүй болчихдог. Тэгээ энийг яаж засчих вэ? Хөгжлийн банкны менежмент олон янз юм байдаг. Өнөөдөр зарим улс орнууд бол гадныхныг оруулж ирж байна шүү дээ. Тэгээ бид нар чинь их оронч үзэлтэй, үндэсний үзэлтэй. Би ч өөрөө тийм л хүн л дээ. Гэтэ эн чинь бүгд бие биендээ барьцаалагдчихад ахаар энэ ингээд санхүүгийн том асуудлууд ч хөдлөгч болохгүй болдог. Бие биендээ тойруулаа өгчихж шүү дээ. Хамаац садах, доонг садан, найз нөхдөд дараа өгчихж. Тэгэхээр энэ байдлыг чинь одоо өөрчилж чадахгүй явж байгаагийн горон өнөөдөр хөгжлийн банк. Өнөөдөр хөгжлийн банк 800 сая доллар яа манай одоо банк үндсэндээ дампуурах чиглэлд орчлоо гэж мэдэгдэж байгаа сигнал бол харамсалтай. Тэгээ энүүгээрээ харин нэг имийг бид бол зөвшөөрөх эсвэл энэ банкуудыг дампуурсны дараа нэг хэсэг улсууд завшиж хоцрогддог юм. Одоо үндсэндээ дампуурч байна. Одоо тий 96-аас 2000 оны хооронд олон банк дампуурсан. Тэн дээр олон улс төрчтэй өөр авлага хаагдсан. Одоо эн чинь цаана дандаа тийм байдаг. Одоо хөгжлийн банкыг дампууруулангууд найдваргүй ангилд оруулаад ингэж явчихад бид энийг бол энэ удаа бол за тэр дампуурдаг ч юм уу эсвэл босгоод авлаа гэж бодоход би өөд энэ дэр хэлж мэдэхгүй байна. Засгийн газар энд байр сууриа тодорхой хэлэх ёстой. Сая хөгжлийн банкны удирдлага юм хэллээ шүү дээ. Тэгэхээр засгийн газар маань юу гэж үзэж байгаа? Төрийн өмчийн хариуцсан нөхдүүд юу гэж үзэж байгаа? Санхгийн сайд юу гэж үзэж байгаа? Тэрний дараа улсын хурл өөрийн байр сууриа хэлэх ёстой шүү дээ. Одоогийн байдлаар бол 38% яг зөв зээлэд орж байгаа. Тэгээ 55% найдваргүй ангилд орчлол гэж байна шүү дээ. Тэгээ найдваргүй ангилд орсон энэ зээл иргэн төлөлтийн төр
Гэхдээ төр бол энийг даахад бол хэцүү шүү дээ. Одоо тэгээд зарим нь бол хардас ирж байгаагүй юу суулцч л байна. Эний чинь ингээд янз бүрийн байдлаар дахин өрөнгөжүүлэх гэдгээ юм эсвэл өөр нэг юмтай нийлүүлдэг ч юм ингээд янз бүрийн аргаар 800 сая долларыг шингээгээд цаад бүр суураараа татвар төлөгчдөд өгөх гэж байгаа бол энэ бол зөвшөөрөхгүй. Ер нь улсын хурлт Монгол Ардын намын бүлэг гарч ирсэн зорилт авилахтай тэмцэл гэж байгаа асуудлууд энэ болгоны цаана юу байгаа вэ лээ дээ. Тэгэхээр энийг бол бид бол энэ саяны тэр хөгжлийн банкны захирлын хэлсэн мэдээлэл бол миний хувьд бол маш тийм үр дагавартай. Засгийн газар за бидний хаврын чуулгыг эхлэхэд засгийн газар энэ асуудлаар ер нь байр сууриа тодорхой авахар хэмжээгээ тодруулсан байх хэвээр. Одоо өнөөдөр бид бодлоо ингэ яриад байгаа шүү. Засгийн газрынхаа байр суурийг би одоо сонсъё гэж бодож байгаа. Тэгээд энэ хаврын чуулганы үеэр энэ асуудал дээр бид шийдэл гаргах хэвээр. Тэгэхээр энэ улсын хурл бодож байгаа шийдэд ийж болохгүй шүү. Энэ чинь засгийн газар энэ асуудлыг одоо өөрөө яах уу гэдгээд өнөөдөр мэдгэдэг хэвээр байхгүй. Би бол яг өнөөдөр хэлж битгэх юм. Ер нь бидний 10 хэдэн жилийн өмнө энийг инквидэгээр яриад байсан юм л яг ингээл явж байна. Тэгээд энэний цаана хариуцлага тооцохгүй одоо хөн хөлцөх хуцаар ялц авшигдсан гэдэг юм олон юм. Дээр нь дамжаад дамжаад санхүүгийн одоо хууль бус механизмараа дамжаад янз янзын байдлаар ингээ ургацлцсан гэдэг юм уу. Ерөөсөн Монголын нэг авилах хулгай нэг хэсэгчний яг энэ хөгжлийн банк дээр харагдсан байхгүй. Тэгээд энэ дээр одоо бид тэр хүн устжиг хүч ярихаас илүүтэй би Монголд би усан энэ өөр систем чи өөр юм байна. Одоо дараагийн хөгжлийн банкас илүү гоё нэртэй өөр банк байгуулсан ч энэ зам мөрөөр л орох болох. Ийм мөрөөр орох болч. Монгол улсынхаа тэр тийм учраас бид энэ авилахтаа тэмцэнэ гэж хэлж байгаа ч үгүй тэгээ та нар яриад л шүү дээ. Ярихгүй болохоор энэ ажилч ингээд зогсч бүх системийн авилахад идэгт цус шүү дээ. Тэрний чинь аль дээд төвшөндөө ярьж энийтэй тэмцэх хүсэл зөргөө харуулж шахаж шаардаж энэ асуудлыг олон нийтийн анхааралд оруулж явах хэрэгтэй. Та бүхэн ч гэсэн эн чинь ингэж байгаа сулгар чинь. Ягаад гэвэл эн чинь ингээл ер нь бол энэ олон бизнес эрхэлдэг улсуудтай чинь том энд холбогдсон улсууд чинь ингээл бас л холбоот. Тэгэл барьцаал чинь. Тэрийг татаад унахчих юм бол ер нь энэ сая нэг Америкт энэ нөгөө хямралын үеэр яригдсан юм бол энэ том компаниуд зээлэр юм санхүүгийн энэ хууль бус механизмор дамжаад хит томрчод унах болсон чинь улсаараа унах болчиход. Тэгээ хийсэн дүгнэлт нь юу юм бэ гэхээр зэрэг улсаараа хүртэл чирэгдэж унчих хэмжээнд тийм юм компаниудыг томруулж болохгүй юм байна гэж. Тэгээ одоо яд бүхэр нөгөө эдгэр чинь бэргээ барьцаалч чинь. Энэ манай энэ авилахцсан улсад нэг гол юм. Авилгын эсрэг ярьж байгаа хүнийгээ бас барьцаалч чинь. Ямар нэгэн байдгүй чи юу өрөөт юм шүү дээ. Чи тэгжсэн бэр. Чи манай банкнд одоо тийм гүйлгээ хийчихсэн. Чи ч нотоо шүү дээ. Тойроо замаар ингээс. Ингээл ерөөсөө бивинийгээ бид нэр татаж унагаад эргээд энэ асуудлыг яриад хүчгүүдэд идэгийн цаана юу гэхээр бүгд бивин тэгээ барьцалтаж. Тэгээ тэр том компаниг унагдвал өө тэрний шин цаана тэдэн одоо туслан гүйцэх хамтрагч компани аж ахуйн нэгжүүд байдаг. Гэл ингээд сүулдэ манай замхардгийн шалтгаан энэ хөгжлийн банкыг тойрсон асуудал. Одоо хөгжлийн банкны асуудал бол энэ 22 оны хувьд бол бас л одоо том асуудал үүсгэж байна. Тэгээ энэ асуудлыг ярих гэхээр сүүлийн 10 жилийн хугацааны одоо бүх химийг л ургацлцсан юм гэдэг нь нам харгалцах цаг хугацааны даваад үзэгдэл. Тэгээд энэний чинь горын юунд гарч ирэх нь 16 онд гарч ирээд хариуцлага яриагүй. Ажлын хэсгийн дүгэлтүүд гарсан уу гарсан шүү дээ. Уужидсэн байна. Тэгээд хууль аналитын байгууллагууд руу очсон, замхарсан. Тэгээд бид нар гэсэн сүүлийн үеийн одоо энэ хууль аналитын байгууллагын шинчиллийг яриад байгаа чинь нэг өдөр гинт өөрчлөгдөхгүй. Энд сүлжээ байгаад байгаа байхгүй. Улс төрчдөөс гадна дотоод сүлжээ байна. Бизнес аж ахуйн нэгж байгууллагуудын өөрсдийг нь хүнээ байршуулсан хамгаалалтаа бүлжлээд байгаа ч байгаа. Хараад тах. Тэний чинь нэг улсын хурлын гишүүн ярихаар үчидгээ шууд арах юм шиг. Би чи би прокурор, ерөнхий прокурор биш. Би мөрдөгч биш. Засгийн газар биш. Авхаар хэмжээгээ биш. Ард түмний дуу хоолой болж байгаа төлөөлөгчийн хувьд энийг буруу гэж л хэлж байгаа байхгүй юу? Тэг ийм л юм байна. Тэг хөгжлийн банк бол өнөөдөр хөгжлийн биш. Авилгалын банк л болчиход байна шүү дээ.